Миний берүүд болно гээд байгаа биз? Болох гээд байна. Болох гээд байна. Бууз хийж яг чадах уу? Болоод байна. Болоод байна. Болоод байна. Болоод байна. Бууз хийнэ гэдэг чинь амар ажил биш. Хадам мэжин юм ярьж ин амаа хамигч. Эхлээ махаа гараар татаад гурилаа зуураад амраан. Бүхнийг гараар хийхгүй юм бол машин та нарыг давраан. Эзэгтэй байна гэдэг чинь эгзэгтэй зүйл олон бий. Эмхэн зүйлийг чадахгүй бол бүгдэнгийн чинь гол нь би. Залуу зандан наснаасаа ямар ч хоолыг хашраан. Салаа цэргийг холож явлаа дараах цэргийг ташраан. Ирэх хүнийг дотон гэвэл тодоо нь базна. Хааяа гэртээ болоход дэрүүл заримдаа нэг гацна. Хоол амтлан гэдэг чинь сэтгэл зүйн ажил. Одоо та нар ойлгосон бол сэтгэлээсээ ажил. Холоо гэдэг хатуу шүү. Хадмын хааяа хэцүү шүү. Хэдэн тактик хэлсэн гэлээ намайг та нар мэдэн шүү. Дэмий шүү. Юу ч яасан тарааж би мэдэн шүү. Дургүй хэрэгээ байх юм бол салаадах гэж хэлсэн шүү. Юу яриад байгаа юм бэ, ээж? Харин тийм. Бид гурав чаднаа, ээж. За. Буу заагаар гогцоо. Яг та гурвын амталсан хол дажгүй. Гэхдээ та нар дахиад үүнийг шөнөжингөө хийж чадах уу? Эрүүл согтуу байсан ч гэсэн элдэв зам бол гаргахгүй. Ээж минь надад заасан болохоор элдэж чадах нь аргагүй. Миний хувьд шалгалт гэдэг олон талаас явагдана. Гэрээ цэвэрлж хоолоо хийх нь ажил биш шиг харагдана. Ойлгохгүй олон таарна ээж нь та нарыг хайрлана. Миний үүрстэй түшилдэг гэж ирсэн болохоор баярлана. Цагаат бол ээжийн чинь сэтгэл гэдэг цагаас үү. Гэхдээ хааяа уурлах юм бол хар талыг минь харна шүү. Илдээд өг буузаа хий цагаа хараа жигэндээ. Өө тэгээд эмэгтэй хүнийг даруй чанар хадан ухаал чимэндээ.